Эрдэнэс таван толгой хувьцаат компаниас жил бүр зарладаг оюутны тэтгэлэг төлбөрт энэ жил 90 оюутан шалгарсан байна. Сурлага хөтөлбөрөөр нь шалгарсан оюутнуудын тэтгэлгийн батламжийг өнөөдөр гардуулан өгчээ. Эрдэнэс таван толгой хувьцаат компаниас 9 жил тасралтгүй тэтгэлэг төлбөрийг зарлаж байна. Энэ хугацаанд нийтдээ 436 оюутан сургалтын төлбөрийн дэмжлэг авсан байна. Энэ жилийн хувьд 90 оюутан тэтгэлэгт хамрагдсанаас 60 нь Өмнө Говь аймгийн Харьяат, мөн мэрэгжил харгалцахгүйгээр тэтгэлэг авчээ. Харин үлдсэн 30 оюут нь улсын хэмжээний ихтэй сургуулийн уул уурхай ашиглалтын технологи, геологи, уул уурхай менежмент зэрэг мэрэгжлэр суралцж байгаа оюутнууд юм аа. Монгол яг суур яг хөрөнгийг болохоор уул уурхай гаргадаг болохоор ялж салшгүй л нэг хэсэг л юм да. Эдийн засгийн ирээдүйн зорилгох юм бол одоо оюутлоо томлоод ажиллах гэхэл мэрэгжлэр л боловсруулах юм бол та. Уул уурхай ашиглалтын технологи мэрэгжлэр. Хариуцлагатай уул уурхай гэсэн тийм сэдвтэй байсан. Тэгээд тэрнэр болохоор мие гос хэдэн болохоор мэдлэг ата хөрөнгө оруулалт хийвэл хамгийн өндөр хүү өгдөг гэсэн тийм сэтгэвтэй. Гол санаа нь тийм эсэ. Тэтгэлэгт мөнгөн хөрөнгийн хэмжээ нь бол их багада чухал биш. Хамгийн гол нь бид эдгээр оюутнуудыг авч дадлагжуулах суур боловсон учраас анхнаас нь бүр 1 2 3 дугаар курсээс нь бэлдэж үргэлжлүүлж одоо энэ компани одоо үндсэн эдис болох зорилгын хүрээнд одоо бид энэ удаагийн тэтгэлгийг зориулж байгаа. Үний хүчин зүйлгүүгээр хэрэгжих зүйл одоо бүтдэг бүтээгдэхүүн зүйл гэж бол огт байхгүй. Тийм учраас хүний хүчин зүйл гэдэг маань одоогийн оюутан залуучуудаараа суйрлана гэдэг утгаар нь бид job fair буюу одоо нь internship-тэйгээ холбоосцсон шууд ажлын байр туршилт дээрээс нь одоо сургалт дадлаг хийх ийм боломжоороо хангаж байгаагаараа давуу гэж ойлгож байна. Мөн Эрдэнэс таван толгой хувьцаат компаниас шинжлэх ухааны технологи их сургуулийн геологи уул уурхайн сургалт, чулуулгийн физик буталттын сургалт, судалгааны лабораторийн тоног төхөөрөмжийн дэмжлэг үзүүлж хамтран ажиллахаар болжээ. Лабораторийг ашиглалтанд оруулснаар инженерүүдэд дадлагжуулах, мэрэгжил урж чадварыг нь дээшлүүлэх боломж бүрдэнэ гэдгийг сургуулийн удирдлагууд хэлж байлаа. Эрдэнэс таван толгой компани одоо үндсэн болоод энэ хэн салбар компаниудад ерөөсөө зөвхөн ажиллаж байгаа инженер технологийн ажилтнууд нь бүгд шинжлэх ухааны технологийн их сургуулийн төгсөгчд байгаа. Тэгээд үүгээр бол бид бахархж байгаа. Тэгээд энэ жилээс жилд одоо энэ олгож байгаа тэтгэлгүүдийн одоо дийлэнх олонхийг манай шинжлэх ухааны технологийн их сургуулийн оюутнууд авч байна. Тэгээд энэ оюутнуудад бол энэ их сайхан нэр төрийн хэрэг байдаг. Мэдээж хэрэг оюутнуудад маань эдийн засгийн том дэмжлэг болж байгаа. Нэг талаас нөгөө талаас одоо оюутнууд маань их урам зориг ордог, хичээдэг, төгсөөд одоо Эрдэнэс таван толгой компанид очиж ажилладаг ийм сайхан уламжлалтай болоод байгаа. Улсын драмын эрдэмтэд